За, сайн байна уу? Бомж байна. Cotton Kitten Shelter гээд гудамжинд эзэнгүй байгаа 50 зулзгнуудыг хамтдаа аварцгаая гэд аюу өрнүүлээд орж ирж байгаа манах. Одоогийн байдлаар 40 зулзга аврагдсан байгаа. Эхний удаад бүгдийг авраад, вакцин тулганд нь хамрагдуулаад, эрүүл болгоод, насан туршийн ингээд аз жаргалтай амьдрах гэр бүлд нь өрчлүүлэх юм аа. Эхний удаад би тэг 50 зулзга аврая, 50 зүрх аврая гэдэг ийм уриатай явж байгаа. Яагаад 50 муур аварна гэж байгаа вэ гэвэл 1 жил 6 сарын дараа 50 муур чинь 1800 ширхэг муур болно. Тэгэхээр эхний удаад 50 муур би тэд аварчлаа гэдэг чинь цаана 1800 муур гудамжинд зовоод, хөлдөж үхээ, тамлуулаад ч юм уу өргөтгөөс хэдүүлээ бүгдээрээ аварж байгаа гэсэн үг ээ. Эхний вакцин тулганд хамрагдуулна. А жоохон том болцсон 4 4 юм уу 5 сартай зулцгаа би тэд үржлийг хаацсан байна. Тэгээ гурван төрлийн вакцинд нь хамрагдуулсан байна. Тэгээ аварсан 50 зулзгаа ингээд кафе дээрээ тавих юм. Тэгээд энэ 50 зулзгаас та ирж сонгоод үрчилж авах юм. Танд эрүүл, баталгаатай зулзга бичиг баримтыг нөрчлүүлнэ гэсэн үг. Нэг зулзга аврахад эхний 3 тест тавигдаад, вакцин тулганд нь хамрагдуулаад, паспорттой болгоход 160-аас 200 мянган төгрөг зарцуулагдаж байгаа. Тийм учраас та нар маань сэтгэлээрээ, боломжороо энэ 50 зулзга аврах аянд нэгдээрээ. Баярлалаа.